Улс төрчдийн нэмгэн хүчлийн үлдэгдэл үүсч байгаа нийлэн хүчил бидний сэдэв, мэдэв, хүчил тэр улс нэмэлт дэлбэрч хүний арьс нүүр харагдсан бүхнийг төлөн ёо. Хүчил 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 е хүчил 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 хүлээ хүчил бүхэн хортой гэвлэн хөдөл химийн бодис учир концентрацийн судал хэрэгэл дараа чи үүнийг өөрийн хэрэгцээндээ хэзээ ч битгий март хүчлээ ажиллах алтан дүрмээ алтан дүрмээ. H2SO4 хүхрийн хүчил хүчтэй хүчил H2SO4 хүхрийн хүчил хүчтэй хүчил сугаар гаригийн агаар найрлаганд хүртэл ордог. Бэх цас, будаг даваа, бохир ус, газрын тос, бордог хүртэл боловсруулдаг. Бордог хүртэл боловсруулдаг. Сульфатын валент 2, сульфатын SO4, сульфатын валент 2, сульфатын SO4. H2CO3 нүүрсний хүчил сул хүчил H2CO3 нүүрсний хүчил сул хүчил тул бидний цусанд бас газтай ус унданд ойрогдлон дарсанд байрлалын материал. Карбонатын валент 2, карбонатын CO3, карбонатын валент 2, карбонатын CO3, HN3 азотын хүчил хүчтэй хүчил HN3 азотын хүчил хүчтэй хүчил амьд бүхнийг тэтгэгч азотын атомын эх үүсвэр ургамал бишээ үүгээр ургуулж навч бүхнээ наранд гарган шинэ бодис үүсгэнэ. Ийм болгон нөөцлөнө. Бордоо болохоос гадна орсны гэрэл чийдэнд ч оройн сайхан хоолонд ч орж ирэхээ мартахгүй огтоос би чууд халдахгүй. Нитратын валент 1, нитрат NO3, нитратын валент 1, нитрат NO3. Аш хоолоор дансны хүчил, аш хоолоор хүчтэй хүчил, аш хоолоор дансны хүчил, аш хоолоор хүчтэй хүчил. Ходоодны шүсний аш хоолоор нь хоолны надрын хоолоороор хүний биед нэвтрэх ба хэрэв дутагдаж хоосорвол хоол чинь хэзээ ч боловсрохгүй. Боловсрохгүй. Хеликобактер их биш бол ходоод хүчлээ түлэгдэхгүй. Түлэгдэхгүй. Хлоридын валент 1, хлоридын Cl, хлоридын валент 1, хлоридын Cl, H3PO4 фосфорын хүчил хүчтэй хүчил H3PO4 фосфорын хүчил хүчтэй хүчил хүчтэй хэдий ч хүчин чадлаараа дундуур жагсахаар хүний яс шүд ургамлын иш үндэсний амин чухал найрлага хачин сонин туяа. Фосфатын валент 3, фосфатын валент 3, фосфатын PO4, фосфатын валент 3, фосфатын PO4.